За, сайн байцгаана уу? Фестивал маань үнэхээр гайхалтай болж байна. Бидний төсөөлж байснаас ч илүү болж байна. Заримдаа бид нар яг зохион байгуулж байгаа хүмүүсийн хувьд нэг тийм дутуу байгаа юм шиг мэдрэмж төрсөн ч тэр дутууг маань их эзэн Есүс Христ дүүргэж байгаа. Монгол чуулганы 35 жилийн Бурхны хийсэн ажлын төлөө одоо энд талархах, түүнийг магтах шалтгаан их байна. Юу л хамт байгаа нь аягүй гоё юм. Тэгээд өсвөрийн тайз байна. За, Тэсвийн гол challenge бол надад үнэхээр таалагдж байгаа. Тэсвийн гол challenge ээр дамжуулж бас шинэ магтан дуунууд төрөлт гарах, илүү хүмүүсийг магтаал руу тэмүүлэх сэтгэлээ өгч байна. Тэгээд ностальжик багийнхан ч гэсэн аягүй сонирхолтой байлаа. Тэгээд 90-ээс 2000 оны тэр гоё магтан дуунууд явж байна. Өнөөдөр бас ингээ хүүхдүүд үйлчлэнгээ эзний оршихуйд магтаал хүндлэл өргөж байгаадаа талархaltaй байна. Аягүй сайхан байна. Хүүхдүүд маань аягүй баярлалаа хөөртөө дүүрэн байна. Үүгээр ингээд үнэхээр баяр хөөр. Яг эзний хамгаалал, хайр, хангамж бүх юм урсж байна. Playtime гээд л янз янзын амьд хөгжмийн фестивалууд дээр нэг ийм vibe байдаг ш. Тэр шиг тэгэл яг энэ Христ тиймэрхүү асруудаар яваал тэ ингээд хамт байгааг нь харахтаа их гоё байсан. Үнэхээр эзэн дотор хамтдаа ахан дүүс байх нь юутай ерөөлтэй вэ гэдэг эзний энэ гайхалтай үг энэ газар тунхаглагдаж энэ газар биелэлээ олж байгаад нь үнэхээр их баяртай байна. Ер нь бол би анх удаа фестивальд орж үзэж байгаа байхгүй юу. Тэгээ ер нь бол аягүй гоё байдаг юм байна. Тэгээ бидний фестивалийн сэтгэл гэвэл гал гал. Цаашдаа ч гэсэн энэ одоо фестивал маань тэ нэг удаа болоод дуусахгүйгээр үргэлжилнэ гэдэг бол одоо танд дуулгах тэр гайхалтай мэдээ байна. За, хамтдаа өөрсдийнхөө монгол магтаалаар эзнийг магтацгаая.